Киноны маань гол дүрийн бүсгүй Кейт төрөх нэлээд төгсөн болохоор нөхөр Жошихоо хамтаар эмнэлэгтэрлээ. Эмчнэр Кейтийг бүртгэн оруулах үеэр цусалдаж эхлэх бөгөөд удалгүй эмнэлгийн орон дээр сэрх үед эмчнэр хүүхдийг их барьж авах гээд бэлтгэж байна. Эмчнэр нэлээд үдсэн ч харамсалтай нь хүүхэд нь нас барчлаа гэсэн муухай мэдээг дуулгах ба Кейт ч уйлж унжаад эхлэлгүй яхав. Тэгсэн гаднаас гэнэт Жош юу ч болоогүй юм шиг камер барьж орж ирэх ба сувлэгч бүсгүй нас барсан хүүхдийн цогцыг үлгийдэн өгөх үед орилол явчихна. Тэгсэн ашгүй зүүдэлсэн байжээ. Ингээд босч 0 ороод толинд хийсвэр хагалгаа хийлгүүлж байсан сорвой харан санаа алдах бөгөөд Кейт хэдэн сарын өмнө хүүхдээ яг зүүдэндээ гарсан шиг алдсан бөгөөд тэрвээс хойш сэтгэлээр унан тайвшруулах юм уудаг болжээ. Кейт маргааш нь өөрийнхөө сэтгэл зүйчтэй уулзсан сүүлийн үед алдсан хүүхдийнхаа талаар хардарсан муухай зүүдлээд байгаагаа хэлэхэд хүүхдээ алдсны дараа иймэрхүү зүүдлэх нь хэвийн гэдгийг тайлбарлаж хэлдэг. Кейт ер нь л хүүхдээ алдснаас хойш бараг л травматай болцсон байгаа бөгөөд энийгээ мартах гээд үе уучаад байдаг байсан ч сүүлийн үед арх дарс амсахгүй байгаа бөгөөд ер нь хүүхэд үртэлж авах бодолтой байгаагаа хэлэхэд сэтгэл зүйч хариудна. Кейт хүүхэд өргөж авах гэж байгаа чинь үнэхээр гайхамшигтай зүйл. Гэхдээ чи л эцсийн шийдвэрийг гаргана штэ гэж зөвлөдөг. Кейт 5 настай төрөлхийн сонсголгүй Макс бас 12 настай Даниэл гэх хоёр хүүхэдтэй бөгөөд охиноос сургуулиас нь авчаад харж явахдаа шаал өөрийн бодож байгаад улаан гэрлээр гарангаа алтхад том ачааны машинтай мөргөлдөж балархаа шахнаа. Кейт мундаг төгөлдөр хуурч өгөөд гэртээ ая зохиожих санаатай төгөлдөр ураа тоглож итэл охин нь чимээ гаргаад анхаарлын сарниулаад харна гарч ирээд бөмбөгөөр тоглож байгаа жаахан охиноо загнахад охин нь бас их хүмүүжилтэй юм уу? Ээжээсээ тэр дор нь уучлалт гуйж байна. Энэ үед Жош хүүгээ сургуулиас нь аваад гэртээ ирэх ба хүү охин хоёртойгоо бөмбөгөөр тоглоод эхэлж байгаагаас харахад аав нь хоёр хүүхдээ их л эрхлүүлд юм шиг байна. Эдний гэр бүл мөнгө төгрөгөөрч дутхгүй хоёр хүүхдийнхээ боловсролд ч их анхаардаг. Кейт Жош хоёрч бие биедээ их хайртай, халуун дулаан уур амьсгалтай гэр бүл юмсанж. Кейт охиноо унтуулах гад оронд нь оруултал үлгэрээ уншуулъя л гэж авч байна. Ингээд Кейт үлгэрийн номыг аваад уншиж өгөх ба энэ үлгэр нь нас барсан хүүхдийн тухай байх юм а ядчихтэл. Тэгсэн Макс би дахиад дүүтэй болох болов уу гэхэд Кейтийн дотор нэг юм зураал явчлаа. Кейт унтахынхаа өмнө 0 ороод тайвшруулах юмаа уучаад нөхөртөөгөө ярилцж байна. Хоёулаа охин үрчилж авах уу? Би энэ талаар нэлээд бодлоо. Хүүхэдтэй болж байж л энэ травманаас салах юм шиг байна. Бас нэг хүүхдийг ч гэсэн ад жаргалтай гэр бүлтэй болгоё л доо гэж нөхрийгөө панаалтахад нөхөр нь чихнэртэй их хайртай юм уу? Маргааш нь болвоогүй юу асрамжийн газар руу шууд очиж байна. Энэ асрамжийн газар нь сүмийн асрамжийн газар болохоор хариуцдаг хүмүүс нь Христийн гэлмаанууд байт юм байна. Нэг их найрсаг гэлмаа манай хоёрыг угтаж аваад асрамжийн газар руу оруулахад хөөрхөн хүүхдүүд тоглосон шигээл сууцгааж байна. Кейт энэ хүүхдүүдийг харж явах үеэр Жош 2 давхар руу гартал нэг охин дуулж байгааг сонсоод яваа ортол 8 юм уу 9 настай гэмээр охин зураг зурсан шигээ дуулаад сууж байна. Энэ охиныг Эстер гэдэг өгөөд их л нүүрмгийн охин бололтой. Зурж байгаа зурагныхаа тухай Жош дэрж өгч итэл гаднаас Кейт гэлмаа гэгч хоёр ороод ирлээ. Жош тэр хоёр өөрсдөө танилцуулаад мань гурав хөөх яриа өрнүүлж итэл Эстер намайг жоохон өөр гээд хүүхдүүд нэг их юм ярьдаг юм уу? Та хоёртой ярилцсан чинь их гоё байлаа гэж хэлэх ба энэ охин ер нь л манай хоёрт их таалагдсан бололтой. Гэлмаа гэгчтэй Эстерийг өргөж авах талаар ярилцаа сууж байна. Эстер Оросд төрсөн гэсэн. Тэгээд Америкт гэрийнхэнтэйгээ ирсэн чи гэрт нь гал гараад өнчирсэн охин. Яхав жоохон дотгошоогоо байж магадгүй л дээ. Тэгтэл ухаалаг сайн өгч юу гэж манай хоёрт хэлнэ. Ингээд бичиг цаасан тэр гэсээр 3-7 хоногийн дараа манай хоёр асрамжийн газар буцаж ирээд Эстерийг аль биесээр өргөж авдаг. Шинэ гэрлүүгөө явах замдаа Кейт Эстерт баг саг дохионы ил зааж өгөх бөгөөд гэртээ очих үед Макс шинэгчтэйгээ танилцдаг. Эстер ч саяхан сурсан дохионы илээр сайн уу гэж Макстай мэдлэх бөгөөд Макс хэр сайн сонсд юм бол гэж асуухад хүний уруулнаас нь юу гэж хэлж байгааг нь шууд л ойлгочдөг гэж хэлж өгнө. Эстер шинэ гэртээ ортол 2 давхар маш гоё байшин байх ба шинэ эмээтэйгээ бас шинэ ахтайгаа танилцлаа. Гэр бүлийн шинэ гишүүн Эстерт манай хэд бүгд л бэлэг өгөх үеэр Даниэл юм бэлэг найзуудтайгаа хөгжим хангинуулан тоглохч гэрийнхнийх нь хамаг анхаарал Эстер дээр төвлөрөөд байгаад дургуун хурч дотроо битүүхэн атаарх хэвээр. Тэгснээ үдж байгаа юм шиг аавыг нь тэрснээ инээж энтер. Даниэл найзуудтайгаа модон байшинд орсон том хүний сэтгүүл уншаа байж хахад
Эстер гадаа Макстай хамт цасан тоглосон шигэ байж байгааг харсан Кейтийн нүүрэнд нь бүр инээмсэглэл тодроод их л аз жаргалтай харагдаж байна. Тавга угаангаа ээжтэйгээ ярилцж байхдаа Эстер шинэ гэртээ дасаад эхэлсний дараа удахгүй буцаад багшийн ажлаа хийж эхэлт юм уу гэд манай хүн ч их л төлөвлөгөөтэй байгаа юм байна. Тэр өөрөө гадаа нэлээд шуургатай зэврүүхэн байх ба нөгөө Эстер ч мөрөөрөө унтж байгаа Максыг сэрээснэ. Аав ээжийнхээ өрөөлөө яваад ортол манай хоёр ядж байхад яг эд том хүний ажлаа хийжсэнийг хэлэхүү хоёр өхнөө хараад бантаал явчлаа. Тэгсэн бит хоёр та хоёрын өвөрт унтмаар байна. Гисээр байгаад дөрвөлээ хамт унтахаар болдог. Тэгсэн Эстер учиргүй Жошиг тврээл унтж байгаа харагдана. Яах гээл байна да. Өглөө нь манай хэд хичээлдээ явах цаг болоход Эстер лаг гангалцсан даашинцтай бууж ирж идэг шүү. Кейт Жестерийг үнэхээр энэ даашинцаа өмсөж явмаар байгаа мó гэж асуухад би бусдаас өөр байлаа гэд буруутах юм байхгүй штэ гэд их л цэцэрэгч шүү. За тэгээд Кейт угаасаа хүүхэд дуртай авцаа өмсөөл явагдэ гэж бодон сургууль руу нь явуулах өгөөд Эстер шинэ ангид орж ирмэгц ангийнхан нэг охин Эстерийг өмссөн даашинзаар нь дооглоод эхэлж шүү. Хичээлээсээ ирснийхээ дараа Эстер Максыг чарган дээр суулгацсан бүрэн хөлдөж амжаагүй нуурын мөсөн дээр тоглож байхыг харсан Кейтийн зүрхэн чамаар нь гарах шахаад гяс гүйж гарч ирээд Эстерийг загнаад дахиж ингэж мөсөн дээр тоглож болохгүй шүү гэдгийг сануулдаг. Эстер ирснээс хойш Даниэлд тавих анхаарал халамж суларснаас болоод Даниэл ер нь л үг дуу гарах нь багасаад бухимдлаа гарган тоглоом буугаар лааз буудаа үйж итэл нэг тагтаа байж харан зүггүүтээд буудаад хайчлоо. Тэгсэн Эстер Максыг дагуулсан ирээд нэг том чулуу өгснөө. Чи өөрөө шархтуулсан юм чинь одоо тэр тагтаагаа гүйцээ гэж авдیں۔ Хүүч балмагдан би тэр тагтааг алж чадахгүй штэ гэж уйлан дуурахад мань Эстер царайны урилж байхгүй тэгвэл би гүйцээгээд өгье. Гиснэ тагтааг няц зохиод алчт юм да. Мань Макс Даниэл хоёр бүр шок. Энэ үед Кейт гэртээ угаалгаа хийж агаад Эстрийн өрөөнд ороод шүүгэнд хувцснуудыг авах гэж байгаад нэг хуучин авцтай учиргүй баглж боосон Библи олдог. Тэгсэн дундаас нь нэг танихгүй залуугийн зураг гарч ирэх үед Кейт ч нэг их юм бодсонгүй зургийг буцааж хийгээл байранд нь тавилаа. Сургууль дээр найзууд нь Даниэлийг Эстрээс болоод доогөлж тохуурхаад байсан болохоор тэр урандаа коридорт Эстертэй зөрөх үеэрээ барай явжсэн юмнуудыг цохиод унгаачна. Ингээд юмнуудаа түгээд Библийг авах гэжэтэл нөгөө эртээд Эстрийг дооглоод байсан ангийнхан нөхөн нь Библийн булаацалтаа салдгүй шүү. Тэгсэн Библи нь голоороо урагдаад тэрүүгээр дүрэн Библийн хуудсууд шалаарныг хөглөрөхөд мань Эстер ч түүж гарнаа. Тэгсэн нөгөө дээрлэхүү охин чи ямар нохоо юу? Юун зүйлтвэ? Гэд Эстрийн байнга зүүдэг хүзүүний чокрыг таттал Эстер өстө галзуу хүн шиг коридороор нэг орлоно. Эстер гэртээ харахад Кейт түүнд хэрхэн пиано тоглохыг зааж өгвэ. Энэ үеэрээ сургууль дээр болсон явдлын талаар асуухад Эстер ойлгохтой юм хэлэхгүй. Тэгснээ зөрүүлээд нас барсан хүүхдийн талаар асуухад Кейтэд ярихад хэцүү байсан ч нэгэнтэл гэр бүлийн гишүүн юм чинь мэдэх ёстой гэж бодоод юу болсон талаар дэлгэрэнгүй тайлбарлаж төрч чадаагүй хүүхдийнхээ дурсгал зориулж хашаанда тарьсан цэцэгсийг харуулдаг. За ингээд манай хэд орой хоол идснийхээ дараа хүүхдүүдээ унтуулчаад Кейт Жош хоёр галтгооныхоо өрөөнд эрхлэлдэн том хүний ажлаа хийж идэл Эстер тэр хоёрыг харчдیں۔ Манай хоёр ч Эстерт харагдсандаа ичээд хамаг хувцхонороо өмсөөл явчлаа. Гэхдээ яг том хүний ажил хийх болгонд л гарч ирж идэг яац Эстер вэ? За тэгээд маргааш өглөө нь Кейт энэ талаар охинтойгоо ярилцах санаатай ичиж улааж Эстерт өчигдөр хасан зүйл чинь бит хоёрын чинь хувьд гээл яриа эхэлж идэл Эстер яриаг нь тасалснаа. Би та хоёрын юу ижиснийг мэднэ. Надад тайлбарлах шаардлагагүй. Ста гэд хараалын үг урсгаа наачдیں۔ Кейт бүр гайхаад явчлгүй яах вэ? Одоо л Эстрийн үн төрх баг-багаар илэрч байх шиг байна да. Кейтийн талаар нөхөртөөгөө ярилцгаа Эстрийг ер нь л сэтгэл зүйчдээр дагуулж очих уу. Гэхэд Жош гүй хүүхэд ганц хараал хэлээ л үстэй. Тэрэн дээр сүржигнээд байх юм гэж халгаагастай. Кейт заавас тийм ч юм уу би л сүржигнээд байх шиг байна гэж бодоод өнгөрдөг. Жош хоёр өхнөө аваад ойролцоох тоглоомын талбай дээр салхилангаа хоёр өхнөө савлуур дээр тоглоулаа байж итэл хөршийнхэн нэг бүсгүй ирснээр Жоштой илт айлгүйтэй тэгэлдэг бай шүү. Энэ үед Эстрийг өдөөдөг охин ч гэсэн тоглоомын талбай дээр явж гин. Тэгсэн Эстер мань өхнийг гулсуур дээр гулах гэж хахад нь араас нь гинтүүлж түлхээд нөгөө охин амар хүчтэй унаад хөлөө угалчноо. Макс энийг нь хараад бүр шок. За ингээд орой хоолн дээр Жош Эстрийг тэр охиныг түлхсэн юм уу гэж асуухад Макс дундуур нь орж ирснээ Эстер түлхээгүй. Тэр охин өөрөө унсан.
гэж жишимчгүй худлаа ярьдаг байгаа. Тэгсэн энэ завшааныг ашиглаад Даниэл Эстрийг жоохон доош нь хийж доромжлоход аав ээж хоёр нь уурлалгүй яхав. Маргааш нь Кейт хүүхдүүдтэйгээ хүнсээ цуглуулаа явж итэл нөгөө сайхан ааштай гэлмаа маань залгаж байна. Эстрийг давгүй юу гэж асууж байгаа юм байна. Гэлмаа эгчтэйгээ ярих уу? Гэтэл Эстер ярихгүй л гэж авж байна. Энэ үед Кейт Эстрээс холдож агаад гэлмаа эгчэд Эстрийн тарьсан эргүүдийг хилж жоохон хов зөөх маягтай болоход энийг Эстер нууцаар сонсчихно. Тэр оройно Эстер гэрийнхнийгээ унтсны дараа нь төгөлдөр уран дээр бүр баг Кейтээс илүү тоглоод байгаа мó хашийн. Бүр алж гин үү? Энийг сонсоод гарч ирсэн Кейт бүр шоконд ороод явчлгүй яхав. Чи ингэж сайн тоглодог байсан юм байж эртэд ягаад юу ч мэдэхгүй шиг байгаад байсан. Гэхэд болдгоо мó гэж Кейттэй их л муухай ардчин шүү мө золиг. Тэгсэн маргааш нь гэлмаа эгч маань Кейтийн дэрдэг. Тэгсэн гэлмаг харангуутал бүр царай нь хувьсыгээ явцдаг bay шүү. Гэлмаа Кейт Жош хоёртой ганцаарчлан уулзаад хэлж гинэ. Манай асрамжийн газар Эстрийн талаар судалж үзлээ л дээ. Тэгсэн өмнө нь бас хүүхдүүд дарамталж бэртэж исэн юм шиг байна. Гэд ярьж байхыг Эстер нууцаар сонссноо. Макс өрөөлөө очоод чиний тусламж хэрэгтэй байна. Тэгхгүй бол их чиг нь хүн авч явах гээд байна гэж авч шүү. Манай Кейт ч ерөн л Эстрийг асрамжийн газар руу буцаах талаар гэлмаатай ярихад Жош харин эсрэгээр Эстрийн сэтгэл санаагаар тэгж тоглож болохгүй штэ хоёулаа. Хариуцлага хүлээх хэрэгтэй гэд маргалдаад эхэллээ. Энэ үед Эстер Максыг аавынхаа түлхүүрийг аваад ир гэж түлхүүрийг авчруулснаа Сефнээс нь гар бууг нь аваатглаа. Гэлмаа ямартай ч ойрын өдрүүдэд дахин ирэхээр болж тохироод тэднийхээс явхаа Эстер Макс хоёр Гэлмаагийн явах замыг угтаад гүрний аж зогсож гинэ. Би энэ муухай хүнийг сайн айлгаал явуулна гэж Макс тэлхва Гэлмаа замаар ирж байхыг харснаа Максыг шууд зам руу түлхэх юм да. Гэнэт хүүхд гараад ирэхийг харсан Гэлмаач сандран үрээлээ дараа эргээд хунгарлцсан цасыг мөргөө зогслоо. Ингээд машинаасаа сандран гарч ирээд уйлсан Максыг харагдж явах үеэр Эстер араас нь алхаар тархи руу нам цохиод унгааж байна. Тэгснэ Максыг хамт үргэлзөөх гэж тушаагаад замаас холдуулж яснаа алхаараа нэмж цогсоор байгаад Гэлмааг гүйцээж орхидог. Тэгснэ Даниэлийн модон байшин руу ороод цусуулсан хувцснуудаа нуучж байх шиг. Ён бүр заван шулам юм аа. Тэгснэ бас Максыг занал хэлж шүү. Чи хүнд хэлвэл чи ч гэсэн шоронд орно штэ гэж ийснэ. Их чин чамд хайртайг чи мэднэ сте гэд нэг худлаа тэрж авж энтер. Мань хоёрыг модон байшингаас ууж байхыг Даниэл харсныг Эстер анзаарчилгүй яхав шулам шиг юм болохоор. Тэгснэ Даниэлийг унтжахад нь хутга тулгаад янз бүрийн юм ярил чамаг ч гэсэн алж өрхөн шүү гэж айлгахад хөөрхий Даниэл айсандаа бүр өмдөндөө шээчлээ. Маргааш нь Кейт Жош хоёр Эстрийг дагуулад Кейтийн сэтгэл зүйчдээр ирж уулзнаа. Тэгсэн сэтгэл зүйч хэлж гин. Охинд ямар ч асуудал алгаа. Харин асуудал нь чийл байгаад байна Кейт. Чи уур бухимдал стрессээ охин дээр гаргаад байна гэж хэлээд Кейтийн нүдийг орой дээр нь гаргаадахлаа. Ядж яхад Жош ч ихнэрийнхээ биш сэтгэл зүйчийн талд ороод Кейтийг буруутгаад байхаа хэцүү юм. Ингээд Кейт Эстрийг буцаад асрамж руу нь явуулах бүр хударлаа. Тэрэд гэртээ иртэл асрамжийн газраас залгаад Гэлмааг жиднийд очно гэж явснаас хойш сургуу болсон бөгөөд цагдаа нарт дөнгөж сая тэдний гэрийн ойролцоо цогцыг олсон тухай альдаг. Ингээд хамгийн сүүлд уулзсан хүмүүс нь манай гэр бүл болохоор цагдаа нар ирсэн мэдүүлэг авахч манай хэдэд сэжиглэг сэжүүр ердөөсөө байсангүй. Энэ үед Эстер аквариумныхаа гэрлийг асааж унтраах үед ханан дээр нь шатаж буй байшин зураад дотор нь байгаа хүмүүс өгж байгаагаар дүрсэлсэн байдаг. Маргааш өглөө нь Жош Эстрийг босгоод шүдний имлэг явах гэсэн чи явмааргүй байна гэдээсэн болохоор шүдний имлэгийн цагаа цуцлахаас өөр аргагүй боллоо. Шүдний имлэг явахгүй шалтгаан угаасаа байгаа. Мань хоёр өдрийг зураг өнгөрөөх өгөөд Эстер тэгснэ Кейт өөртөө дургум шиг байлаа гэж Жошт хов зөөж байна. Энэ үед Кейт хоёр хүүхдээ сургуулиас нь аваад явж байх замдаа Эстер та хоёрыг гомдоосон юм хийгээгүй үз гэж лавлан асуухад мань хоёр ч Эстрээс яснаасаа болоод яагаач вэ гэж ээжтэй худлаа хэлж байна. Тэгсэн тэр орой Кейт юмаа угаага зогсож итэл Эстер ирснэ би танд бэлэг авчирсан гэж шүү. Кейт ч хөөрхий баярлаа эргээ артал Кейтийн нас урсан хүүхдийнхаа дурсгалд зориулж тарьсан цэцгүүдийн бүгдийн тастаад аваад ирсэн байдаг байгаа. Энэ үед Кейтийн бүх трамаас эдэрч Эстер рүү уурлан цэцгийг булан авах гэж оролдох ба хашгирах чимээнээр бууж ирсэн Жош ихнэрээ биш Эстрийг өмөрөөд идэх шүү бүр. Энэ заван амтан шүн гараж руу орсноо багжаар албаар гараа өхрүүлснэ Жошийг дуудаад Кейт намайг ийм болгосон гэж авдин да завангаар. Тэгээд энэ Жош ч гэж Жош юм дөө.
Эстрийн үгэнд ороод эхнэрлүүгээ уралцсан л авж гин. Чи хүүхдийг яаж байгаа юм бэ? Бүр гарын хөхнөц болгоцсон байлээ штт. Гэхэд Кейт ч би гарын хөхнөц болгох нь байтугай тэгж чангч зураагүй штэ гэж үннээ хэлсэн ч Жош итгэсэнгүү. За ингээд хүүхэд үрчилж аваад дутуугаа нөхөөд сайхан аз жаргалтай амьдрандаа гэж бодсон Кейтийн хувьд бүх зүйл буруугаар эргээдсэн болохоор ер нь жоохон уумаар санагдаад дэлгүүр орж 2 шил вино авчаад ганц хондог уужсанаа ер нь л үлдсэний нуумааргүй санагдаад угаалт урлага асгаатглаа. Хайр вино. Маргааш нь Кейт хүүхдүүдээ сургуульд нь хүргэж өгвөө. Даниэл төрүүлээд буунаа. Даанч шатан дээр хамаг дэвтэр номоо унгаагаад жишимчгүй яваад орохыг харсан ээж нь араас нь бууж дэвтэр номыг цуглуулж байх үеэр Эстер машинаас нь бууснаа. Арааг нь оролдоод хөдлөгчд юм да. Машины арын судалд сууж байгаа Макс ч хөөрхий асархан ээжигээ орилон дуудахва. Кейт юу ч хийж чадсангүй. Хаавчж машин өөр юмхан мөргцөнгөө уруудсаар байгаад хунгаралцсан цас мөргөө зогслоо. Тэгээд тэднийд Кейтийн сэтгэл зүйч нэрцээ уулзж байна. Кейт маргаангүй паркинг дээр тавиад буусан гэж хэлсэн ч нөгөө хоёр нь итгэхгүй. Яжжитл Эстер өчигдрийн виноныхын шилийг олоод Жошд ховлцсон байвал яах вэ? Чи ойрд уугаад байгаа юм байна те. Чиний арх дарсны асуудлаас болж охин маань машинтайгаа осолдох шахлаа. Одоо чи өөрийгөө өмгөөлөхөө болиул яасан? Гэд их л ширүүхэн юм болж гинөө. Кейт өчигдөр ганц л хундаг вино уусан, үлдснийг асгасан гэд мянга хэлсэн ч тэр хоёр итгэсэнгүү. Тэгснээ сэтгэл зүйч Кейтийг сэтгэл санаа сэргээн засах төвд жоохон хэвт гэж зөвлөхөд Жош Кейтийг тэр газар нь 7 хоног хөвчөөд гараад ир. Үгүй бол хүүхдүүдээ аваад явлаа шүү гэж сүрдүүлж байна бүр. Яг энэ үед Эстер хэрвээ томчуудад ямар нэг юм хэлхэл юм бол ээж чинь алын шүү гэж Максыг занл хэлж яадаг. Ер нь л бүх зүйл буруугаар эргээд Эстер дүүгэн дээрлэхэд байгааг анзаарсан Даниэл Максийн өрөөнд ороод агаан чамайг хамгаалнаа. Юу болоод байгаа? Агаадаа хэлчих. Гэхэд Макс Даниэлд үннээ хэлэн Эстер гэлмаг алаад цустай хувцаа модон байшинд нуусныг хэлэхва. Даниэл модон байшин руу ороод тэр хувцснуудыг олоод аав ээжид өгчий гэд яриа үжитэл Эстер энэ бүхнийг нь сонсоод байж илгүй яхав. Кейт өлегтэй унтаж чадахгүй байсан болохоор охиноо тэврэн унтах гээд Максийн өрөөнд ортол Эстер сууж идэв. Тэгснээ Кейтийн хувийн тэмдэглэлийн дэвтрийг гаргаж ирээд хүүхдээ алдаж байх үедээ бичсэн сэтгэлийн үгсүүдийг нь дайжигнаа уншиж байгаагаас харахад бүр ил цагаандаа Кейтийг дарамтлаж дайсагнаад байгаа Эстерийг гэрээсээ явуулахгүй бол удахгүй баларх нь гэдгийг сайн мэдж байгаа болохоор асрамж руу залгасан ч дахиад ямар ч мэдээлэл олж чадсангүй. Тэгэхээр нөгөө авч яваад байдаг Библийн хайтал байдгүй. Тэгсэн нэг чихмэл дотор нуучиж. Ингээд тэр Библийн гаргаа үзтэл доор нь Сарны институт гэсэн бичиг байлаа. Ингээд интернет дээр энэ талаар хайгаа үзтэл Орос дугаар гараад ирлээ. Ингээд тэр дугаар руу залгатал энэ нь асрамжийн газар биш галзуугийн эмнэлэг байж таардаг. Яг энэ үед Даниэл Эстрийн хэлсэн аллагыг илчилэхээр модон байшин руу явж ороод нөгөө цустай хавцснуудыг ухчаатал араас нь Эстер ороод ирдэг. Тэгтээ гартаа будаг шингэрүүлэгч барьцсан байна. Аллагын нотлох баримтуудаа шатаах гэж байгаа юм байх гэсэн чинь Даниэлийг модон байшинд түгжээд явуул яах вэ? Галч тэр дороо дүрлзэн асах үед Даниэл модон байшингийн дээвэр рүү гарan ээжигээ дуудан орилгоч Кейт Эстрийн талаар судлаад юу анхаарах сөхөө байсангүй. Байшин шатсаар Даниэл хөл алдан унахва. Даниэлийн унахыг хараад бүр инээсэн зогсож ийн энэ муухай амтан. Тэгснээ ухаан алдсан Даниэлийг мангар том чулуугаар цохиод гүзэх хичээдэл Макс ашгүй түлхэж унгаалаа. Энэ бүхнийг Кейт сая л цонхоор хараад хумгүй гүйж очихва. Ашгүй Эстер ямар нэг юм хийхээс өмнө амжаад хүрээд ирлээ. Дүрсэлэгдэн Даниэлийг эмдэг твтүүлсэн байхва. Эмч нь гарч ирээд хэлж байна. Хүн өндрөөс хүчтэй унсан болохоор хүзүүндээ нэлээд хүнд бэртэл авсан. Гэхдээ удахгүй сэргэх байх гэж хэлэхэд хүүсрээд болсон бүхнийг хэлчихнэ гэдэгт Эстрийн санаа зовниостой. Удахгүй нухах гэж оролдох бах та бодуулаа. Энэ үед Кейт аргаа варж Эстер ирснээс хойш дандаа юм муухай юм болоод байгааг нөхөртөө сануулж Эстер Оросд галзууг эмнэлэгт байсан юм байна гэж олсон зүйлээ хэлсэн ч Жош Кейтийг сонсохыг хүссэнгүй. За хэлээ биз. Нөгөө Эстер чинь энэ хоёрыг хэлэлдэж явах оронд Даниэлийн өрөө рүү явхад Макс жараас нь дагаан явдаг. Тэгснээ оронгуудаа шууд л Даниэлийг дэрээр бүтээж алах гэж оролдохыг хараад Макс шууд ээж дээр очин тэнд гэж заах үед Даниэлийн өрөөнөөс дохио хангинаал явчлаа. Санаа зовсон Кейт гүүгээ очтол эмчнэр ашгүй ороод ирсэн. Сая зүрхний цогцолт нь огцом өөрчлөгдөөд балах шахлаа гэж хэлхийг сонсоод угаасаа Эстрэл хүүгийг алах гэсэн байна гэж мэдсэн Кейт хамаг урандаа Эстрийг алгадаад авлаа. Энэ үед Жош тэр хоёрыг салгах ба эмчнэр ч Кейтэд тавьшруулах тариа тарьчдаг.
Яг энэ үед ежидэл Оросоос дуудлага ирсэн ч Кейт авч чадсангүй. Ингээ сэрэнгүүтэл хүүгээ асуухад Даниэлийн бие хэвийн байгаа гэж хэлэхэд Кейтийн сэтгэл жамраа явчихна. Эстрийг Макс Даниэл хоёрт ойртуулж болохгүй шүү гэж нөхрөөсөө гуйсан ч нөхөр нь хэлснийг дахиад сонссонгүй. Гэртээ ирсэн Максыг орондоо оруулж явах үеэр Эстер Максыг үнсгэж байгаа дүр эсгээд Максийн чихэндээ зүүдэг сонсголын аппаратыг авч шүү. Мань Жош ер нь ойрд болоод байгаа явдлуудад стрессцсэндээ эхнэрийнхээ шкафанд байдаг вайныг задлцсан нилээ ууж гинөө. Энэ үед Эстер нүүр амаа айхтар будцсан даашин зэнтэр өмсөөд буугаад ирж байна. Тэгснээ Жошийг үнсэж үнгээд эхлэхэд Жош бүр гайхаад явчлаа. Эстер, чи намайг нэг л буруугаар ойлгоод байх шиг байна. Би чамайг эмэгтэй хүний нүдээр хардггүй. Би их нэртэй л хайртай. Гэхэд Эстер надтай битгий жоохон үгчиг харьцаад бай гэж ууралж шүү. Одоо өрөөндөө ор. Чамтай ярих малга. Эстер, ер нь маргааш асрамжийн газар руу ярьж чамайг буцаанаа гэж хэлэхэд Эстер ч уурлан өрөөлөгөө ороод уйлж гинэ. Яг энэ үед Кейти утсан дуудлага ирэх ба Эстрийн хөвчвэсэн галзуугийн эмнэлгийн ажилтан байна. Тэгснэ гэр бүлийн хинэгэн чинь Эстертэй ойрхон байгаа бол хурдхан тэндээс зүхтгэж яаралтай ил. Эстер жоохон хөвгт бишээ. Харин маш ховор тохиолддог гормоны асуудалтай 33 настай том хүн гэж хэлэхэд Кейт бүр шок. Тэгээд үргэлжлүүлэн Эстер манай галзуугийн эмнэлгийн хамгийн хүнд өвчтнүүдийн нэг байсан болохоор гар хөл хүзүүнд нь хүртэл асар их сорив байгаа гэж хэлэхөө өмнө нь бүр 7 хүний ам бүрлэгсэн гэдгийг хэлэхэд Кейт шууд гэрлүүгээ явахаар яаран хөдөлдөг. Эстер уурандаа өрөөнийхөө хамаг имийг авч чидэн сүйтгэх ба нүүрний будгаа арилгахад түүний жинхэнэ төрх харагдана. Өрөөнд нь гарсан чимээнээр Жош яваа ортол Эстрийн зурсан хүн амир зургуудыг хараад бүр шок. Кейт замдаа Жош руу залгасан ч өнөөхөр нь утсан автгүй. Тэгэхэр нь цагдаар ярьж дуудлага өглөө. Энэ үед гэрийнхэн тог тасрах ба Эстер Жошийн араас хутга зооход Жош газар унаад өгдөг. Тэгсэн бүр нэмээд хид хутгалаад Жошийн амнаас их ч гисэн бүрлэгэж орхидог. Аавыг нь алж яхахыг ядчитэл Макс харчноо. Тэгсэн Эстер Максыг ч бас алах гээд араас нь хөөж байгаа харагдана. Яг энэ үед ашгүй Кейт гэртээ ороод иртэл нөхөр нь шалан дээр нас барсныг хараад бүр бөөн шоконд орохч өхнөө ахаар дээшээ гартал байсангүй. Тэр хаваар Максыг хайгаад угаалгын өрөөнд ортол Эстер араас нь буудж гин. Азар амин тус газар нь буудаагүй болохоор зугцаар байгаад өрөөнийхөө цонхоор гарan нугтал ашгүй Эстер түүнийг олж чадсангүй. Энэ үед Макс гэрийнхээ доод талын хүлэмжинд нуугдсан байсныг Эстер сонсоод араас нь явхад Кейт хүлэмжийн шилэн таазан дээр гарч ирээд Эстрийн анхаарлыг өөрлөгөө татах ба шилэн таазыг цөмлөн Эстрийн дээрээс нураад ороод ирдэг. Удалгүй ухаан алдсан Кейтийг охин нь сэрэхэд Эстрийн гарбууг аваад охиноо дагуулan байшингаас гялсгаран зүхтнаа. Энэ үед цагдаагийнхан гэрт нэртэл Эстер ч тэнд байсангүй. Харин хутга барж гарч ирээд Макс Кейт хоёрын араас дайрахад халтраад хөлдсөн нууран дээр унцгаанаа. Эстер Кейтийг хутгалах гад араас нь нилээн чаргууцалдаад дээр нь гараад ирэх үеэр Макс бууг нь аваад Эстрийг будах гэсэн ч нуурлан буудснаар тэр хоёр нуурын ус руу унчноо. Гэхдээ Кейт уснаас гарч ирж чадах ч ардаас нь Эстер гарч ирснэ. Намайг битгий үлдэгээжтэй гэж гуйдаг байгаа ичигчгүй. Тэгэхээр нь Кейт нүүрлүүн цөм өшгөлөхөд Эстер ус руу буцан ороод живж байгаа дүрс харагданаа. За ингээд бөө юм болсны дараа нөхрийгөө алдаж энэ ёрийн охиныг үхэл рүү нэлгээснээр энэ удаагийн кино маань өндөрлөнө.